Энэ бол 1162 оны Монгол. MT. Исүхэ борцгой удирдагч бараг л бүх зүйл төнд бий. Are you sure about that? We don't care. Сөрж авлан дайчид үнэн чиргэд. Бас хоёр ихнэр. Нэгэн бүр дөнгөж сайхан амарцсан. Амар амгалан дайд дажингүй. Үнээс илүү сайхан амьдрал гэж юу ахав? Нэг зүйлийг тооцвол. Дайцгээ. Тэмүүжин төрмөц тайчууд ямар ч шалтгаангүйгээр татар руу довтлоо. Хэмэтгэв. Тэгэд Исүхэ татар удирдагч гүнэсэн. Тэр удирдагчийг нь Тэмүүжин гэдэг. Мэдээч энэ бидний мэддэг Тэмүүж юм биш. Зүгээр л нэг ижил нэртэй нэг. Магадгүй хүүгээ нэрлэх нэр хайж байсан ч билүү. Хэмэтгэв. Энэ юу вэ? Энийг нэрийн шошго гэнэ үү? Майнкрафта тиймээ дарга үүний багаж хэрэгсэн. Эсвэл амьдтыг нэрлэхэд ашиглаж болно. Хүмүүс хэрүүлж болох уу? Ерөнхийдөө болно. Исүхэ чамайг хараал энэ. Тэмүүжин муу шүү. Тийм шүү Исүхэ. Байснаа дарна гэдэг нэг хэрэг. Харин хүүгээ түүний нэрээр овоглох нь өрсөлдөгчийнхаа ирээдүг өөртөө хулгайлж байгаа хэрэг. Чиний гарт хүүгийн чинь хувь дайлан байна. Дайн бас дахинтай. Энэ төгс биш гэж юу? Бид одоо хүн хийсэл амтантай ойр байна. Араачин шиг л байна. Хөөе, юу гинэ? Мөнх цаандан ямар эргүү замд ийм нэр өгдөг байна. This is Elon Musk. Тайчуд баясгүй. Тэдний өөрөөр тодорхойлох гэвэл яг л том хэмжээний гэсэн. Үзий ядалтаа дүрэн биенээ зүгээр л ор мөргөө алах болоосаа гэж үздэг. Харин бүхний цаана хин нэгэн сэмхэн энийг сууж байгаа. Алт улс. Өмнөх замбараагүй байдлын мастер. Тэдний төлөвлөгөө нь монголчуудыг бид өөрсдөө дийлэх гэж зовхоо оронд тэдний хооронд нь байлдуулчихъя л та. 200 жилийн турш Монгол авгуу тасралтгүй дайцсан. Гэтэ нэг хүн тэднийг ердөө 20 жил нэгтгэсэн. Түүхэд нэрээ мөнгөсөн нэгэн. Магадгүй толгой дээр хүртэл нэрээ мөнгөлүүлсэн байж мэднэ. Хүмүн төрсөн цагаас чи эхлээд чамд хідэн чухал зүйлсийг сануулсаар ирсэн. Унтахынхаа өмнө оронд орохоо сайн шалгах гэх мэт үү? Эс та хоёр чи шүн дунд хаяа орилоод байдаг. Яг 10 секунд идэрш. Юу? Үгүй. Нэгт унтах цагтаа унтаж байна. Ойлголоо. Хоёрт ямар ч нөхцөл Твиттертэй тэнийг бич болохгүй шүү. Твиттер гэдэг чи юу юм? Би мэдэхгүй хүм. Зүгээр л чи хизээч тэгж болохгүй зүйл. Харин хамгийн чухал нь Тэмүүжээ тэдгээр улс руу хартаа. Тэдний цаана татарууд мөн алтан улс байгаа. Яасан ч вэ? Тэдэнд төрхийн тулд уул болгоных нь нураах шаардлагатай болсон ч чи аавдаа амал бидэнд болон өв дээдсэд минь хийсэн хариуцлын өшөөг авна гэж. Би чамайг чадна гэдгийг мэдэж байна хөө. Чи бол онцгой. Та намайг үнэхээр онцгой гэж хэлж байна уу? Эсвэл миний харагдаг нэрнээс болоод уу? Хоёулаа. Тэгэхээр энийг сонстоо. Трамаг л үүсгдэг. Эцэгчүүд өнгөрсөн цагт авсан шархаа эдгэхийн тулд түүхтүүдэд илүү сайхан өсөхийг хичээдэг. Гэвч тэд мэдлэгүйгээр ижил үүдэлтийг хүүхдүүдэд дамжуулдаг. Энэ мөчлөгийг хин нэгэн зогсоох хүртэл зосолтгүй үргэлжлэсэй л байгуулна. Нэг нь зовлонгоос сэргийлэхийг хүссэн ч нөгөө нь үзий ядалтанд автна. Тэгсэн ч үр дүн нь адилхан. Энэ мөчлөгийг дуусгахын тулд магадгүй өршөө үзүүлж эсвэл бүгдийг нь алчих. Бүүм асуудал шийдэгдлээ. Үгүй. Тэмүүжээ басаа хинбэ? Аав, та юу хийж байгаа юм? Хүмүн, бас өнөөдөр онцгой өдөр. Та чадаж тийм үү? Одоо л бусдад аймагуудтай их тайвнаар амьдарч чадхаар болж. Энэ боломжгүй хүмүн. Их тайван гэдэг амархан олдог зүйл биш. Өөр орчин, өөр соёл төссөн хүмүүсийн хооронд зөрчил гарах нь гарцаагүй. Гэтэ одоохондоо энэ талаар битгий бод. Хортхон үндэ. Үр цагаас өмнө замдаа гарна. Аава, би таашаа явж байгаа юм бэ? Антагийн харуу, эсвэл дээрэм хийх гээд үү? Эсвэл төвчээртэй байх юм. Бид олхнууд аймаг руу явж байна. Ээж чинь төрсөн. Би чамд ихнэр эсвэл найз охин болохоор ийцэн. Гэхдээ гэрлэлт гэж ямаргүй байдгийг. Ээж хоёр яаж танилцсан? Би хулгайж байлаа. Исүхэ алсын хараамыг 200. Хүүгээ яргүй шахам айд хөдөн болгож өгөөд дараа нь энэ бол чиний ирээдүйн сайн сайхан өдөн мэдхийн төлөө юм шүү гэж сэтгэл амарсан царай гаргав. Том хоёр үгээ хоорондоо муудалцаас эргэлэх шиг хав. Монгол хүүхдээ өмжилдэг, шилдэг ар. Бүх талаараа 10 сар. Сайн байцгаана уу? Та нар чинь төрөө юу та? Эсвэл CEO-г ойрхон жадлаа хайж явна уу? Олхнууд аймаг руу явж байсан юм л да. Тэгвэл та нар чи ирцгсэн байж тээ. Юунд манахыг зорив? Худалдаа хийх гэж үү? Дээрэм тонол хийх гэж үү? Эсвэл эхнэрээсээ зугтааж явна уу? Би хүүдээ эхнэр хайж явна. Өөрийгөө танилцуулах мартаж.
Би бол хонгородын тэр хүн дайс эцэн. Тэмүүжин харин би Исүхэ. Та нар хамаг Монголын тайзуудынх нь зүг манай охин танаа өвтөнөөс ойролцоо. Бас адилхан ч. Нүдэндээ галтаа, нүүрэндээ цогтой. Хамтдаа байвал төгс хоос болгон галцаагүй биз? Хүлээ. Чи жигдээсээ шатаж байна уу та? Исүхэ бяцхан тэмүүжнийг дайс эзний дүлдээснээр хүүхдүүдтэй алцуулахгүй байх ажилтаа амжилттай боллоо. Харин хариг замдаа тэд татааруудтай таарна. Намайг мэдээгүй байгаасаа гэж дотор залбирсан чинь тэг чуулал таньсан. Тэгж Исүхэ яасан гэж хоол итгэр үлдсэн. Яагаад гэвэл муу шийдвэрүүд л хүнийг төлөвшүүлдэг. Ихмээ зогсооч. Та тэдний нутгийг хидэндээ довтолж өчнөө ардаа энэ хятсан. Одоо тэгтэл цайг нь угасгаж байх гэж. Тэдний өгөөмөр сэтгэлийг чи юу гинэ? Зочин хоол бариул үссэн жон шиг идэх ёстой. Би худлаа хэлж байна нөхдөө. Үгүй. Зочин минь нийтэд. Гэтэ ноёнтой. Зүгээрээ. Харуу. Исүхэ ордсныхаа дараа нэг л зүйлийг шаардсан. Тэмүүжинг эргүүлж авчрахыг. Ингээд тэрээр хамгийн хайртай үүдтэйгээ сүүлчийн удаа уулзсан. Хүмүн хүн цаг үе ирж байна. Одоо ихтэй надад л хамгийн хэцүү байл та. Гэтэ чи тисч гарах болно. Чи хүчтэй. Бас чиний ирээдүйн ихнэр бэлэн. Тэр бол миний хоёр дахь ихнэр. Үгүй яасан ч үгүй. Сонс. Чи гэр бүлээ хамгаалах ёстой. Хэцүү шийдвэрүүдийг чи л гаргана хүмүн. Сайн сонс. Зовлон ирхэн зайлшгүй. Гэтэ үүндээ зовх нь бол чиний сонголт юм шүү. Дүүмэн. Аав тэнгэр дэвшлээ. Тэгэхээр одоо би чиний аав гэсэн. Юу гинэ? Үгүй хүлээ. Би чиний ээж юм байна. Наадах чи бүр долоон дорно. Үгүй. Чи эцэг би хүн. Исүхэ нас борж тэдний нэгтгэх өдөрдөгчгүй болсны дараа тайчууд түүний хоёр ихнэр өөлөн сочиг л болон хүүхдүүдийг нь тоосончгүй орхиод явлаа. Тэдний амьдрал гинэт эрс дороодсон. Хаалцгүй, морч бүр төгөгч шүлсчгүй. Үүнээс ч илүү дорно гэж юу яах вэ? Ээжээ, Тэмүүж Бэлтэр ахыг алчлаа. Үнэтэй эвлэг Тэмүүжээ. Би өдөртөгч болсон үн. Учир нь бидний юу турганд өдөртөгч хэрэгтэй. Ох гайхалтай. Миний өглөөний хоолыг хулгайж явахдаа бас ингэж лекц дууршдгүү. Наад үгээ бодож хэлээрэй. За ингээд одоо өдөртөө зуудал хоосно. Ингэж 2 том мегагийн мөргөлтөн болж нэг нь ялагдсан. Тэмүүжин одоо хог дээр өсөрсөн бүлгийн шинэ өдөртөгч боллоо. Ядч л хоол идэх амныгээр баслаа. Зунж, намарч, өвөлж, бас хаварч. Тэмүүжин гэр бүлээ дэвтэж хамгаалахын тулд амсгийч загуу зүтгэж байна. Би ч амьдрал хэцүү гэж гомдолдог байсан л да. Тэгээд Тэмүүжингийн баг насыг хараад за би зовлонгүй юм байна гэж хэлсэндээ. Харин одоо Тэмүүжингийн акс дэвшлийн тухай ярив. Өнөөд болсон. Ахыгаа өөрөө орсон. Одоо тэр бол бараг л аав гэсэн үг. Бүхэл хариуцлага түүний нуруунд дээр. Манайха нэгт хөдөлбөл шууд ид. Хоёрт харин хөдөлгөө бол бүр хурд ид. Гэтэ хамгийн гол акц нь юу байсан бэ гэвэл Тэмүүжээ сайн уу жамууха? Чи юу хийж яваа юм? Би хоол авчирсан. Баярлалаа жамууха. Энэ үед л Тэмүүжин өөрөө хамгийн агуу хүч чадлыг олж нээсэн. Итгэл даах амд өгöd. Түүнийг бусад өдөртөгчдаас онцгойлж хаан ширээнээс илүү үн цэнтэй болгож байсан зүйл. Хүмүүсийн жинхэнэ мөнгө чанарыг таних. Тэгээд зүгээр л найз байцгаа гэж хэлж чаддаг байлаа. Гэвч бүгд л хөгжилтэй амттай байгаагүй. Тэмүүжин олон сорилтоо нүрдүүлж олон зүйл сурч мэдэх ёстой байсаар л байсан. Тайчууд Тэмүүжингээс айж имээсээр л тэд юу ч хийсэн, яаж ч хичээсэн баригч байтаа хатч чаддаггүй байлаа. Цаг хугацаа орсон одож Тэмүүжин 16 нас хүрч 90 цент хүрээд өөрийнхөө зүйлийг эргүүлэн аваар. Олгонууд амир руу мордхон тэр бүртийг авахар. Надад одоо юу ч хаалга. Нэгэн цагт би хүссэн бүхнээ эдэлж бодсон болгоноо гартаа оруулдаг байлаа. Харин одоо хоосон. Гэтэ би сөхрөхгүй гэдгээ мэдэж байна. Надтай хамт яваач. Татгалзах зүйл алгалтаа. Ядаж мөртэй бистэ. Үнэн дээр хоёр дүү маань намайг хөргөж ирсэн. Мортгуудаа. Исүхэ! Чамайг эргэж ирнэ гэдгийг би мэдэж байсан. Исүхэ, хүү чи хаана вэ? Би байна. Тэмүүжин. Исүхэ хүү. Амьдралч чамд хатуу ханджээ хүү. Хараач, Тэмүүжин баг л ингийн амьдралтай болжээ. Хайр татам гэр бүл, хүчнээ ихнэр, нэг шөнө айраг бэлдэж явахад хангалттай мал хуйтай. Тийм ээ. Хэдийн амьдрал хүндэл бэрхшээлтэй ч би гэр бүлийнхаа хамтаар яаж давж гарахаа мэднэ. Гэтэ энэ бол Тэмүүжингийн түүх. Тийм болохоор энгийн амьдралгийн хүүхс түүний үгийн санд байхгүй. Мэрэгдүүд. Тэд өшөөгөө авахар гараад ирлээ. Тэмүүжингийн ээжийн Албан ёсны худ аймгийнхан. Яст хоёр яаж танилцсан? Би ухааж байлаа. Мэрэгдав Исүхэ өмнө тэдэнд учирсан нүглийнхаа төлөө Тэмүүжний охин дүү хоёрыг хайрт ихнэрийг нь онцлоо авч. Исүхэ хоёрт нь мэрэгдийн ихнэрийг хүчээр авч нөхрөөг нь харуулсан төгтөө. Одоо мэрэгдүүд өшөөгөө авч байна.
Явштай тий. Гэтэ яаж? Одоохондоо мэдэхгүй байна. Гэтэ бидэнд арга зам олдвол болно. Сонсч байд өнөр минь. Айвал бүхий хийвэл бүү. Тэмүүж өшөөг авахын тулд эвсэх нөхөр хэрэгтэй болсон. Тэгээд аавынхаа хуучаанд Хэрээд аймгийн ман Тойрол хаантай уулзсан. Туслах нь бараг л тодорхой байсан. Үгүй ээ. Та сонсоогүй үсттэй. Юу гож яваа хүвэ? Ах минь, мэрэгдүүд миний их нэрийг булаасан. Аав Исүх минь танд туссан болохоор та өдөртөгч болсон тав. Одоо та надад туслаач. Хэлгүй яах вэ? Тийм гэж юу? Миний хүсэлтэн та тийм гэв үү? Хүсэлтэй юу? Би ч чамайг утсан штэ. Манхаа ерөөдөө тийм гэсэн. Тэмүүжин за сайн байна дараагийн ах нар уу гэж одоо шууд жамах юмарцсан. Ант минь удаа уулзаагүй юм байна шүү. Юу болоо? Мэрэгдүүд миний их нэрийг бас ээжимгийг булаасан. Тусламж үсгээр ирээ юу? Тийм ээ. Жамах бас Уун хааны тусламжтайгаар Тэмүүжин армаа цуглуулсан. Тус-тусдаа өөрийн зорилготой. Нэг нь Монголыг нэгтгэхийг хүснэ. Нөгөө дайснуудаа буцахыг зорино. Гэтэ юу гэж? Хуучин өвөл гэхэд Тэмүүжин халамжийн үйлчлэгээ авах гэж өргөдлөгч байсан. Одоо мэддийн эсрэг арим өдөртөж байна. Тэмүүжин мэрэгдүүдийн бараг л доор нь үлээсээр төмс шиг л болсон. Мэрэгдүүд бүжиглэж, ярилцаж хамгийн том аюул нь яг хамар доор нь байгаа мэдих зохио байсангүй дээ. Тэмүүжин мэрэгдүүд рүү шөнөөр давтлаа. Яг багш үлрэлийн эцсийн шалгалтыг гинт авдаг шиг. Тэмүүжингийн зэргүүд гал хасааж тойрог үлсэн мэрэгдүүдийг бүрэн шахаж авсан. Ноёнтоо энд бүгд дайсдаг устгалаа. Тэгээд юу гэж там руу явсан бай. Бүгдийн дахин устгах. Тэмүүжингийн анхны том ялтын дараа хүмүүсийн дууд нэг зүйл яригдж эхэллээ. Энэ залууч өдөртөж чаддаг юм байна. Тэгэхээр Тэмүүжин яасан гэж бодож байна. Ямар ч агуу байлдан дагуулагчийн хамгийн дөрөв хийх зүйл. Тийм ээ. Хамгийн ихтгэл найз Жамхагаа овогт очоод ердийн амьдралаар амьдрахыг хүснэ. Тэмүүжин одоо өөрийн гэсэн хамт олонтой, их нэртэй, гэр бүлтэй. Гэтэ нэг мэдхэд хүүхдтэй ч болчихсон байсан. Хүлээгээрээ хүүхд төрөгчөн 9 сар хэрэгтэй бэстэй. Манай супер ихтгэлт их сурвалжуудын хэлж байгаагаар бүр түр хугацаанд алга болохоос өмнө аль хэзээ жирэмсэн байж магадгүй гэсэн. За амьдрал нэг иймэрхүү хайван байх нэ. Гэтэ арай өдөртэй юм аа. Жамха чирэн буруу газар зүг цаах миний хитэн таа. За би одоомаа ангай бүгд хай намайг нөмөд гэдэг танилцгаая. Хамаагүй би шаан хараад эзэн арчлаа алт хүсэн түлээ хэлнэ хаа.